Баян хаан жуулчлалыг бааз. Баян хаан жуулчны бааз нь Улаанбаатар хотоос зүүн тийш 50 км-т Хорих төрөлжийн байгалийн үзэсгэлэнт газар байрлах Мудхийн ардын эд баялаг аривчлах өвдөстэй гэгддэг нэгэн хадны нүмерт байрлалдаг. Баян хаан жуулчны бааз нэг ээлжиндээ 90 хүн хүлээж авах тоглог гэр буудал, 70-120 хүн хүлээж авч үйлчлэх тоглог зоогийн газартай бөгөөд мэрэгжлийн өндөр ур чадвартай мастер тоглож Монгол, Солонгос, Европ хоолоор үйлчилж байна. Мөн та бүхэн амт нөхөд гэр бүл хамт олноороо аялан боловч Баян хаан жуулчны бааз нэрснээр байгалийн сайханд гадаа зоог баримтгуулж үдшийн цэлмэг тэнгэрт гялалзах одод Тэнгэрийн эрхсэг мэрэгжлийн хүний тайлбартаагаар хүчит дуран аваагаар тодоос тод харах боломжтой. Баян хаан жуулчны бааз нь ариун цэврийн шаардлага хангасан боловсон бий засах газар, аяллийн алжаал ядаргаагаа тайлах тоглог угаалгын өрөөтэй. Бид ирсэн жуулчд амрагчдынхаа хүсэлтээр боодог хорхог хийж өгөхөөс гадна морин аялал, эсрэг наадам, ардын урлагийн тоглолтоор үйлчилж, хүсвэл Монгол айлаар зочлуулж, Монгол үндэсний тоглоом наадмыг танилцуулах нь таны болон танай хамт олон таны зочдын тань аяллыг улам сонирхолтой баялаг болгож өгнө. Аялал жуулчлалын салбарт олон жил ажилласан туршлагатай хамт олон ээлдэг шуурхай үйлчилгээ, тав тухтай орчин та бүхнийг хүлээж байна. Баян хаан жуулчны бааз.